Ярих юм байна. Өвөө хоёуланг нь гэртээ хүрсэн. Чи надтай хамт явах хэрэгтэй. Чи юу яриад байгаа юм бэ? Яхаар би чамтай хамт явдیں۔ Чи надад тусалж л та. Тэлээч. Над чи хүнтэй суугаагүй хүн жүжиглээд. Айлд очиод байхаар тэгээ зүгээр үү? Захирлаа. Үгүй, чи ойлгох хэрэгтэй байна. Хоёулаа хэсэгтээ хосууд болж жүжиглэхгүй бол өвөө мэдчихвэл нэлээн гомдоно шүү дээ. За, би хүссэн болгоныг чинь биелүүлье. Чи энэ удаа л тусалж байгаа. За, яг. Би өвөө гомдоомооргүй байгаа болохоор л энэ удаа чамтай хамт явж байгаа шүү. Тэрнээс өөр ямар нэгэн санаа байхгүй гэдгээ ойлгуулж байна. Ойлгосон уу? За, ойлголоо. Мә. Өвөөд бэлэг авч ир. Байна уу? Аа, би өвөөд бэлэг авах гээд дэлгүүрт явж байна. За. Ийм дэлгүүрт ядуу хүмүүс яаж орж ирж чаддаг байна? Сайн байна уу? Өнөөдөр манай захирал VIP үйлчилгээ үзүүлээрэй гэсэн. Та хоёр тэр гарч байхгүй юу? Бид хоёр уу? Тийм ээ, та хоёр. Таныг 8 гэдэг үү? Тий. Тийш. Зөө зөө. Энэ нөө хөгшин баян эртэй болсон юм байна л даа. Юу миний охин? Өвөө! Бид хоёр ирлээ. Нээрээ өвөөд бэлэг авсанд баярласан шүү. Зүгээрээ. Харин чамд баярлалаа. Дэлгүүрийн явдал. Баярласан бол өвөөгийн тэрэг тайраа гэж дуудана шүү. За. Өө, хүрээд ирсэн үү? За, сайн уу, миний хүүхдүүд? Яа үл. За, хэзээ гэрлэх гэж байна? Одоо 20-ныхаа тухай ярья гурвуулаа. За, юун гэрлэх вэ өвөө? Юу гэрлэх вэ юу гэсэн үг вэ? Одоохондоо бид хоёр нэг яараагүй байгаа уу? Яарахгүй гэдэг чинь юу гэсэн үг бэ? Яарах хэрэгтэй. Амьдрал богинохон шүү, миний хүүхдүүд. За, ийм. Миний муу өгшний өвөө гэж байгаа юм. Энийг хоёр хүүхэддээ өгнө. Маань нөхөө за. Өвөө, би энийг авч чадахгүй. Энэ хэтэрхий үнэтэй зүйл юм. Чи юуг нь хараа суугаад бай. Зүүж. За. За, болж байгаа нь ингээд. Ингээд сүүгээ тавьчихж байгаа. За, одоо миний хоёр хүү явж унт. Өвөө нь оролцсон байгаа. За, юу унт. Тэгээ өвөө. Угаасаа маргааш амарна. Би арьс арчилгааныхаа бүтээгдэхүүнийг авчраагүй байгаа болохоор өнөөдөр худлаа хаа. Өвөд байгаа ш. Амна. За, миний охин ч нэг хөөрхөн юм ярьдаг штэ ярьдаа. Би танд энийг аймар гоё тайлбарлаад өгье за юу. Энэ Анна Com нь Солонгосын алдарт 63 жилийн түүхтэй Hankook Cosmetics-тэй хамтран 2025 оны хамгийн супер орчуудаар хийгдсэн ком байхгүй юу? Энэ найрлагандаа салмон загасны ДНК-аас гаргаж авсан үрчлээний эсрэг хамгийн сайн орцууд энд байдгаас гадна Неосом технологиор хийгдсэн ретинол, бакучиол, TV центелла зэргээс гадна сүүлийн үед тренд болоод байгаа PDRN болон 10 төрлийн орц найрлагуудыг энэ нэг саванд багтааснараа сүүлийн үед олонний танилуд дунд ч маш алдартай болоод байгаа Анна ком байхгүй юу? За, өвөө нь мэднэ мэднэ. За, миний хөр хүү явж унт. Өвөө нь зурагт жоохон харъя даа. За, одоо миний хүүхдүүд явж амар. Ой. Юу хийж байгаа наа? А, утсаа унгаачаад өвөө. Өвөө нь өглөө эрт ажилтай шүү. Хоёроо. Цайгаа чи бэлдээд тавьчихсан баа. За. За, сайхан амраарай. Унт унт. Хаашаа унтаач. Жимс ах уу? Гүү гүү. За сайхан амраарай. За манайх өнөөдөр маркетингийн шинэ захиралтай болж байгаа юм. Одоо захирал орж ирж танилцуулна гэж. Бидний дундаас хамгийн сайн ажилладаг нь Номио юм чинь. Орж ирээд удаагүй ч гэсэн Номио болох байх аа. За өглөөний мэнд. Өглөөний мэнд. За танилцаарай. Халиуна. Харвард их сургуулийн шилдэг төгсөгч. Тэр хугацаанд Америкт нэгэн томоохон маркетингийн компанид ажиллаж байсан туршлагатай. Өнөөдрөөс манай маркетингийн албан даргаар томилогдсон. За би чамд ажиллана шүү танилцуул. Энэ захиралтай ямар холбоотой юм бол? Яагаад шөнөд орж ирээд даргаар томилогдож байгаа юм бол? За та хамгаар хов яриад. Хөш хөш хөш. Энэ хоёр ээж аав нь багасаа найзалдаг байсан гэсэн. Тэгээ энэ хоёр бүр хар багасаа үерхэж байсан гэсэн бараг анхны харь гэсэн шүү. Яа. За ажиллаа хий цааш нь ярьж.